За, Пүлий сулруулаад авсан. За, Номингийн тоглохын дээр аа яа яа яа. Солонгос дээр эсэргүүцсэн Номин Shelby Pullins. Баяр хүсэнгийн давлалт. За, хаалтын голоор оруулчлаа. Цолонбаатарын баасан болон 7-1 хэмжилттэй гүйцэтгэлээ. 7-3. За, 4 оноо хадгалан тоглож байна. Хасын тоглохоо явсан. За, алдар баярлалаа. За. Хүүхэн овогтой Уран баярт сануулга өгөх тухай Үндсэн дээд лигийн 3 тоглолтыг өнжүүлэх, хөдөлмөрийн үндэсний доод хэмжээг 5 дахь үндэсний тэмцэх торгуул ногдол. Нэгдүгээр дамжуулалт нэлээд доогуур ирсэн. Давалт их сайхан орлоо. Тас холбоо тоглохоо явсан дараагийн бөмбөг дээр Баасан толмын толгой дээр Одоо нэр мастер Ган өчний хонгор зэл. Давалцсан оноо ирлээ. 12 7 болголоо. 5 онооны зэрэг өсөж байна. Тэмцээний плей-офф 21 цуврал гарч ирсэн бүрэлдэхүүн бол суурь байгаа штэ. Хашхан өрөнгөө бол нэлээн бүрэлдэхүүн бол өөрчлөгдсөн. Инх хүслэн онгор зол орж ирсэн. Нэн жудрын довтолгоо ордтой явсан. Хамгаалтаас ороод ирсэн. Нандин хамгаалалт. Нэн жудрын довтолгоо дараагийн бөмбөгөн дээр хамгаалтад эзэлсэнгүй. Яа, нэн жудар төсөдөг хийлээ. Энэ үе дээр араас Сонгорзул Цолмонгийн довтолгоо Бин Хамзагийн хаалт эзэлжээ. Бин Хамза хагас хоёр тоглолттой гэж ойлгож байна. За, 11 сарын 20 хүртэл эхний тойргийн тоглолтод явах юм байна шүү. Хонгор зул дээр хаал одоо нин жудар. Хонгор зулын давлалт ард талхаад Өлзийн нэмийн хууралт явах гэсэн болсонгүй. Хурдтай ирж байгаа хоёр дөрвөн бөмбөгөн дээр хууралтыг хоёр дээр ирж байгаа хууралтыг гаргаж болсонгүй. 25 16 харьцаатайгаар 16. Нин жудрын довтолгоо явсан. 11 6 болгож өөрчиллөө Бат тэрийн. Цолмонгийн довтолгоо. За, засралын дараагаар оноо хөдлөгдөд Батжаргалын Цолмон. Лээ. Цолмонгийн довтолгоо. Хагасын хууралт. Хүрэл чулууны инх хүслэн тоглолцгоосон. Хамгийн сайн одоо хорчдын хоёроос харагдах ёстой. Солгоо гарахад явсан оноогоасан. Хоёр дөрвөн бүг ороод ирсэн хүн дээр солгоо гарын довтолгоо. Дарлаа. За, ер нь дараагийн тоглолтод бас ингэж тоглох юм байна да. Майланы хонгор цодын давлалт. За, албаны гар сэргүүлч дээ. Shelby Pullins тоглолтын төгсгөлийг хийлээ дээ. 25 19 харьцаатайгаар.